Яасан бэ? Яаж юм да? Яасан бэ? Яг хэлээд байгаа юм бэ? Яасан бэ? Зодоо зүг хийж байгаа. Тэр найзхнаас салсан гэж хэлж байсан шүү дээ. Өө, сал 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 сал. Би хэлсэн шүү дээ. Тэр аймар те. Аймар бүр аймар. Аймар явдалтай те тэр бүр. Тэр бүр хараа долоон залуу жигтүүдээд баарнаас гарсан байлээ шүү дээ бүр. Тэ чи харсан те. Би харсан. Тийм харсан. Юу ч хар мэдээгүй юм шиг надаар ингэж хажуугаар зөрж байгаа шүү дээ. Тийм аймар байгаа шүү дээ. Аймар ёо. Аймар тэр. Аймар явдалтай. Ярих гээд шүү. Харин тийм ээ, чиний буруу байхгүй. Аймар явдалтай те. Аймар. Тэр чам руу яалаа чатч байсан те. Тэ ямка ирж авах, ямка биш ээ, би гэби чи ирж ав, би чамайг санаад байна энэ тэр гээд. Тэгээд чи очсон те. Угаасаа салцсан юм чи ярьж. Салцсан юм чи хэлч. Тэгээ би бааранд нь очиж асуухгүй. Тэгсэн чинь мань үнсэлцсэн. Юу яриад Хэлгээ угаасаа салцсан юм чи. Тэгээ үнсэлцээд ингээд тэгсэн чинь тий унтцсан гэсэн наад чи. Юу яриад би Тэгээ хамгийн гол нь мань өвч авсан. Ээ чи өвч авсан юм уу? Тий. Үгүй тэрийг хэлээгүй шүү дээ. Чи зүгээр үү? Би зүгээр юу? Чи удахгүй өвдөнө. Өвдөнө. Чи удахгүй яана над руу чатаж байсан. Би ямкатай учрахаас өмнө чамтай учрахгүй яава. Тодоо би чамайг үргэлж санадаг хүсдэг мүсдэг балар солиороод бүр. Чам руу юу? Тий. Өвдөн шүү. Тодоо өвдөн шүү. Үгүй хараа энэ ийм байхгүй. Наа чи чиний төлөө чиний найз охиныг үнэнч хэсгийг шалгасан чи үнэнч биш байсан те. Биш. Бүр аймар аймар аймар. Би та хоёрт өөр аймар өө. Чи бид хоёр битгий гомдоо. Гол нь бид хоёр чамд үнэнч эсэхийг шалгаад байна шүү дээ. Би одоо шалгахаа боллоо. Тий. Би бас нэг үзчихье гэж бодож байсан байхгүй. Найзтай Үгүй харин тийм байлаарай. Тийм аймар наа чи бүр аймар. Чи ингэ бид хоёрт юмаа Тийм хоёр найз байгаад баяр. Чи бид хоёрт уул уйлал та дахиад уйл заяа. Уйл гэж тонио охины араас уйлаа. Цоглог байгаа. Тийм биш. Яста хөөрхөн штэ. Хөөе сайн хоёроо. Юу аймар гайхаж хүлээж авдаг хоёр чинь. Юу вэ нөө? Хүү миний найз найз шүү дээ. Юу вэ? Гоё гоё охин шиг хүн шүү. Энэ нэрээ. Миний урилга өгсөн. Бид хоёр гэрлэж байгаа. Хуримынхаа урилгыг өгөхгүй хоёр найз дээр ирж байгаа чинь өөдөөс өвчин өвчин гээд юм яриад. Өө. Юу штэ. Ээ тийм штэ. Экс чи ярьсан шүү дээ. Экс юм нэрээ. Би экс гүй штэ, би зүгээр муудсан тухайгаа миний буруу байсан байна гэж засаж хэлэх гээд ирж байгаа чинь. Тий. Тийм тэгээд бас жоохон андуурлаа. Юу гэж бид хоёр Ариукагаа мулгамтай энэ чинь. Ариука сайн хүн шүү. Ариука чиний хажууд байж чи жаргалтай амьдарна. Энэ мундаг охиныг битгий гомдоо тий. Эрдэн шүү. Наа чи эрдэн. Нэрээ. Харалта энэ хоёр ивэл байгаа юм ингээ арганы. Аймар адилхан царай марай тий. Аймар. Тэгвэл тэгж байгаад уулзах. Тий, тэгээ би бол найзтайгаа уулзсан шүү дээ. Хором дээр чи заавал Хором дээр нь гоё гоё. Миний аллаа. За цоглоогүй. Гоё. Инээгээд гоё гоё асууд салуу салаач тий ядаргаа. Ийм байхгүй. Хараа энэ одоо ингээд байгаа байхгүй, ингээд салцсан гэж хэлчихэд ингээд тий муулахаар нийцээд байгаа байхгүй. Харин тий. Хүн намайг эвгүй байдалд оруулж байгаа байхгүй цэц. Бүр нэг юм балиар нэг юм бүр салчхад яадаг байна нэр. Салуул салаач тий. Тийм шүү дээ. Чи салсан юм уу найз охиноос? Манч салцсан л даа. Тийм үү? Яг уу? Яг салцсан. Ой, нөгөө нэг чиний X чинь маа найзтай хонсон гэж шүү дээ. Тэр бүр аймар өөр өмнө 4 5 залуугаас ирсэн гэж байна бүр. Ерөөсө тэрний явдал ерөөсө дийлдэдэггүй юм чинь аймар бүр аймар заван шижгээ гэж бүр аймар аймар.